vedere. Posso te? Ciao. Босно та. За юуны өмнө энд хүрэлцэн ирсэн сэтгүүлч нартай баярлалаа. Тэгээд манай уулуурхан хүнд үйлдвэрийн яам болон ашигт малтмал газрын төсний газраас өнөөдрийн үүсэт байгаа нөхцөл цаг үеийн байдлаа бүгд болон бас мэдээлэл хүрэхэн зүйтэй гэдэг үднэс энэ урлыг хийж байгаа маа. Тэгээд Монгол улсын хэмжээнд бол ер нь нийт 100% одоо гаднаас импортоор түшээ бол авдаг. За Оросын холбооны улс 95%. За бүгдээрээ Хятад ард улсаас бол бид нар 5% гэсэн одоо ийм харьцаатайгаар ерөнхийдөө түшийг бол газрын цэсны бүтээгдэхүүнийг бол одоо худалдаж авдаг байгаа. Тэгээд өнөөдрийн үүссэн нөхцөл байдалтай холбоотойгоор тайлбар хий. За Оросын холбооны улсын одоо Монгол улсад шатгуун нийлүүлдэг Роснефт компани маань үйлдвэртээ бол одоо их засвар хийсэн. За энэ их засвар нь бол урдны одоо жилүүдийг бодвол тодорхой хэмжээний илүү цаг хугацаа бол авсан. За 2020 онд ковидын нөхцөл байдалтай холбоотойгоор Роснефт компани маань тодорхой өөрсдийн хийнэ гэж одоо төлөвлөж ирсэн засваруудыг бол хийж амжаагүй улмаас 2021 онд бол одоо илүү урт хугацааны засвар хийсэн гэдэг одоо сая Оросын холбооны улсууд одоо айлчлах үеэр бол одоо мэдгэцсэн. Тэгээд энэ засвар маань бол одоо тодорхойгүй хугацаагаар одоо хойшилсан гэдэг бол одоо Роснефт компаниас одоо мэдгэцсэн байгаа. За энэ бол нэгдүгээр одоо шалтгаан байна. За хоёрдугаарт бол одоо бүгд найрамдах Хятад ард улсад бас дотоодын төмөр замын тээврийн гацаа төвжрэлтэй холбоотойгоор бас бидний 7 сар 8 сард одоо манай аж ахуй нэгжүүдийн маань захиалсан бүтээгдэхүүн 9 сард захиалсан бүтээгдэхүүнүүд маань бол одоо бас тодорхой хугацаагаар хойшилсан гэдэг одоо ийм гадны хүчин зүйл нөлөөлөлүүдээс болж одоо өнөөгийн нөхцөл байдал одоо үүсэт байна. За одоогээ цаашдаа бидний одоо хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар бас мэдээлэл өгье. За сая 9 сарын 23-нд бол одоо уулуурхаан хүнд үйлдвэрийн яам болон ашигт малтмал газрын төсний газар за аж ахуйн нэгжүүдийн хамтарсан одоо ажлын хэсэг Роснефт компанитай очиж уулзалт хийж нөхцөл байдлын талаар одоо ярилцсан. Үүнтэй холбоотойгоор Роснефт компаниас бидний элчинд буюу одоо өчигдөр шүн бол одоо ирлээ. 1500 тонн А92 автобензиныг бол нийлүүлсэн байгаа. За цаашдаа бол 10 сарда багтаагаад 10 сарын эхнээс бол одоо дараачийн ээлжний аж ахуйн нэгжүүдийн маань захиалсан нийт одоо 44,000 орчим тонн газрын цэсны бүтээгдэхүүнийг бол нийлүүлэлтөнд оруулаад явсан байгаа. За энэ бол дээрэс нь 9 сарын одоо авч чадаагүй байгаа 9,000 орчим тонн одоо газрын цэсны бүтээгдэхүүнийг бас дээрэс нэмээд нийт 54 орчим мянган тонн газрын цэсны бүтээгдэхүүнийг бол нийлүүлнэ гэсэн одоо юм гэрээ хэлцлийг бол бид нэр амжилттай хийгээд ирсэн. За бүгд найрамдах Хятад ард улсаас бол одоо нийлүүлж байгаа нийлүүлэхээр одоо төлөвлөсөн бас тоо хэмжээ объем байгаа. Нийт 150 богоныг бол одоо 9 сарда багтааж бид нар Монгол улсад нийлүүлнэ гэсэн одоо төлөвлөгөөтэй ажиллаж байна. Энэ дээр бас одоо манай гадаад яам болон зам тээврийн яам, за мэрэгжлийн хяналт болон бусад холбогдох байгууллууд маань, за бүгд найрамдах Хятад ард улс зугаа элчин сайд, мөн одоо Монгол улсад зугаа элчин сайд нар маань одоо энэ дээр маш их дэмжлэг үзүүлж ажилласан байгаа. Мэдээж бид нар Хятадын дотоод нөхцөл байдлыг бол маш сайн одоо ойлгож байгаа гэсэн хэдий ч одоо нөхцөл байдлыг үл харгалзсан бас бидний үүсэт байгаа н асуудал дээр дэмжлэг өгсөнд бол дэмжлэг үзүүлж ажилласанд бол одоо бид маш их баярлж байгаа.
За тэгээд тоо хэмжээтэй холбоотойгоор нийт өчигдөр шөнийн байдлаар бол одоо 50 вагон замын үдээр ирсэн. Эндээс бол одоо шилжүүлэх ачих байгууламж маань бас тодорхой хэмжээний хүчин чармаалт гаргаж одоо нийт 32 вагоныг бол одоо шилжүүлж ачаад байна. За дараачийн ээлжний вагонуудыг бол шилжүүлж ачих одоо үйл ажиллагаа одоо явагдаж байна. За дараачийн 50 вагон бол одоо ирээн дээр ирнэ гэсэн одоо ийм төлөвлөгөөтэй ажиллаж байна. За ингэснээр яг хуу манай дотоодын нийт 92 автобензины хэрэглээ бол нэг ойролцоогоор 30 орчим мянган тонн байгаагаас одоо өдөрт бол нэг ойролцоогоор 1000 гаруй тонныг бол Улаанбаатар хотод хэрэгэлдэг. За ингээд нэг өдрийн хэмжээ сарда бол ерөнхийдөө 30 орчим мянган тонны хэрэгэлдэг. За тэгээд 1000 орчим тонн автобензиныг бол бид нар аж ахуйн нэгжүүд болон одоо шатуун түгээх станцуудад бол жигд хуваарлахаар одоо ажиллаж байна. За энэ дээр бол манай аж ахуйн нэгжүүд бас хичээл зүтгэлж хармаалт гаргаж ажиллаж байгаа. Тэгээд үүссэн нөхцөл байдлаа холбоотой бас ард иргэдээсээ хүсэх зүйл нь та бүхэн маань одоо эдгээр нөхцөл байдлыг ойлгож одоо бас хүлээцтэй хандаж манай аж ахуйн нэгжүүд шатуун түгээх станцын одоо түгээгч нар болон холбогдох одоо хүмүүстэй зөв боловсон харьцаж бас нөхцөл байдлыг одоо ойлгож байгаасай гэж одоо хүсэж байна. За тэгээд асуултанд хариулъя. За. Ер нь бол яг одоо нийт аж ахуйн нэгжүүдийн маань үлдэгдэл нөөц бол мэдээж одоо дуусж байгаа. За бидний одоо төлөвлөж байгаагаар бол өнгөрсөн шүн Оросын албаны улсаас нийлүүлэх 1500 тонны маань ойролцоогоор 1200 орчим нь бол одоо ирсэн байгаа. Одоо шатхан түгээх станцууд маань бол хуваарлагдаад хуваарийнхаа дагуу бол одоо аваад явж байна. За урдаас бүгд найрамдах хятад ард улсаас тээвэрлэгдэж ирсэн одоо шилжүүлж очсон 32 вагоны маань 25 нь бол одоо нааш Улаанбаатар хот руу гарсан байна. Тэгэхээр бид нэр ингээд үе шаттайгаар одоо өдөр хоног алхахгүйгээр татаа уултыг бол одоо ингээд цаг хугацаа алдахгүйгээр хийхээр ингээд ажиллаж байна. За энэ дээр бол яг уу манай уулын хоонд үлдэр яа машигт малтнал газрын тосны газар бол одоо бус толбогдох байгууллагууд байгууллагууд маань одоо мэдээж тооцоо судалгаа хийж байна. Бид нар бол ер нь энэ 7 өдрийн сүүлээр болон одоо дараагийн 7 өдрийн 7 өдрийн ихээр ер нь бас хэвийн байдалтай орч холуу гэсэн одоо юм хүлээлттэй байна. За энэ дээр бол яг манай уулархан хүнд үйлдвэрийн яам болон одоо засгийн газрын зүгээс мэдээж цар тахлын үед одоо ард иргэдийнхээ аж ахуй амьдралд нөлөөлөхөйц одоо шийдвэрүүдийг бол энэ оны ихэр бол гаргасан. За дэлхийн зах зээл дээрх одоо нефтийн үн өссөн, за нефтийн бүтээгдэхүүний үн өссөн одоо тухайн үед ард иргэдийнхээ 60 орчим одоо хувийг вакцин жуултлах хүртэл одоо нефтийн бүтээгдэхүүний үнийг бол одоо тодорхой хэмжээнд барих гэдэг одоо ийм чиглэлийг аж ахуйн нэгжүүд маань ч өгсөн. Аж ахуйн нэгжүүд маань ч гэсэн бас одоо нийгмийн хариуцлагынхаа хүрээнд одоо энэ чиглэлийг бол одоо бас маш сайн одоо гүйцэтгсэн гэж одоо бидний зүгээс харж байгаа. Тэгэхээр энэ нь бол яг мэдээж тухайн цаг үед бол компаниуд маань бол мэдээж алдагдaltaй ажилласан. Одоо энэ алдагдлыг бол одоо уулархан хүнд үйлдвэрийн юм бол ашигт малтмал газрын тосны газар бол одоо ингээд тооцоод ингээд явж байгаа. За ер нь бол цаашдаа үнийн бодлого дээр ч гэсэн бид нэр аж ахуйн нэгжүүдтэйгээ бас харилцсан тохиролцсны үндсэн дээр ер нь
цаашдаа алсын хугацаанд алсын одоо зорилго бол энэ үнийг чөлөөлөх гэсэн одоо ийм байр суурьтай ерөнхийдөө ажиллаж байгаа. Бид нэр 2018 онд бол одоо авто бензин 95 болон 98 дизель түвшнэр бол одоо бас яг иймэрхүү бодлогоор үнийг бол одоо чөлөөтэй одоо зохицуулахар ийм ажлуудыг бол хийсэн байгаа. Гэхдээ мэдээж бол ер нь энэ 92 гэдэг маань бол одоо ард иргэдийн маань үргийн хэрэглээний бүтээгдэхүүн одоо ерөнхийдөө талах сүтэл ерөнхийдөө ялгааг болсон шүү дээ. Тэгэхээр энэ үргийн хэрэглээнийхээ бараа бүтээгдэхүүнийг бол бид нэр аль болох ард иргэдтэй болон одоо аж ахуйн нэгжүүдтэй дарамтгүй байх үднэс үнийг бол ер нь чөлөөлөх нь зүйтэй гэдэг байдлаар ерөнхийдөө цаашдаа бодлогыг урт хугацаанд тэг айжмаар одоо шилжнээ гэсэн одоо ийм зорилготойгоор ерөнхийдөө ажиллаж байна. Энэ бол 97 оны нөхцөл байдлаар бид нар яг 30 жил одоо газар нутгийн нийгмийн асуудлыг эсвэл хөдөлгөөн тооцоод өөрсдийнхөө дараа үйл тайлбар хийлээ. Зарцуулаж хэрэг хүмүүсгээ бүтэдлийн бодлого шиг тайлбарлаа. Энэ янз янзаар нэг байр суурь таньлаа. Нөхцөл хугацаанд яг 30 жил бид нар үйлдэл барь чадаагүй нэг шалтгаан магадгүй хараад үзэх болсон гэж зарим нэг шинж яг одоо бидний үйлдэл үйл зүйл барьж байгаа 2024 оноос маш одоо ашиглах нь хүлээж авахгүй бол боломжгүй л байна. Энэ өнгөрсөн хугацаанд энэ татварын төсний боловсрол үйлдвэр гэж хэдийн хугацаанд туслах зөвшөөрөл гарч ирсэн. За зарим нэг импорт шинжилгээ мэдээ тодорхой хэмжээний үйлдвэр барьдаг шаардлага гарч ирсэн. Бидний мэдээлэл өгөн авах хэрэгсэн. Энэ өнгөрсөн хугацаанд туслах зөвшөөрлийн тодорхой таамаглал одоо юм үйлдвэр барих зөвшөөрөл хүссэн гэдэг нь аж ахуйн нэгжүүд байдаг. Хугацааны амхур үйлдвэрсэн гэж байна. Яг үйлдвэр чинь юм гэдэг нь юу болт гэсэн. За ер нь бол яг хуу газрын босруулах үйлдвэр бол ер нь одоо бид нар бүгдээ бас мэдж байгаа те улсын одоо эрчим хүчний хараат бус байдал за дотоодын ер нь үйлдвэрлэлийн суур болсон те хими үйлдвэрлэл цаашаа хөгжөөд аж үйлдвэрлэлийн бас нэлээд суур болсон томоохон үйлдвэрлэлтэй. Тэгэхээр 2017 оноос хойш одоо яг бүгд найрамдахын нэгтгэл улсын одоо Exim банкны 1 тэрбум 236 тэрбум долларын сая долларын зээлээр эн төсөл маань бол одоо хэрэгжижин тухайн үед яг өнгөрсөн 30 жилийн хугацаанд одоо улс төрийн ч байна уу одоо эдийн засгийн ч байна уу хүндрэлтэй нөхцөл байдлуудаас болоод төслүүд нь хэрэгждэггүй байсан тийм нөхцөл байдлууд бол байгаа. За энэ төсөл маань яг одоогийн байдлаар бол амжилттай хэрэгжиж явж байгаа. Бид нэр яг цаг хугацаа графикийн дагуу мэдээж цар тахлын энэ нөхцөл байдал бол бидний бол одоо тойрч гараагүй дайрч өнгөрсөн. Тэгэхээр бүгд найрамдахын нэгтгэх улсад маань ч гэсэн за яг цаг үеийн нөхцөл байдлаа тулгуурлаад бидний бол ажил тодорхой хэмжээнд бол одоо саадсан жоохон хойшлсон тийм нөхцөл байдлууд бол байгаа. За энэ цаг хугацааг бид нөхөхийн тулд одоо энэ нэг улсынхаа төслийн зөвлөх компани болох EIL компанитай бол бид нар цаг хугацааг яаж нөхөх вэ гэдэг тал дээр бол одоо хамтын шийдэл гаргах гэдэг ингээд ажиллаж байгаа. Газрын босруулах үйлдвэр маань бол одоо нийт 4 багц ажиллаас бүрдэж байгаа. Эхний багц ажлыг бол одоо технологийн бус барилга байгууламжийг бол бид нар эхлүүлсэн. За EPC 2 болон 3-ийн ажлуудыг бол одоо бид нар 10 сарын ихээр ерөнхийдөө тендерийн ажлыг эцэлхээр ерөнхийдөө ажиллаж байгаа. Тэгээд уул уурхай хүнд үйлдвэрийн яамнаас бол одоо яг үйлдвэрлэлийн тусгай зөвшөөрлүүдийг бол мэдээж техник эдийн засгийн үндэслэлээр бол тулгуурлаж компаниудад бол олгодог. За энэ тоог бол одоо манай чулуун бутаар бол дараа нь хэлэх. А дулаан аж ахуйн нэгжт өгсөн байна. Энэ дээр бол бид нар мэдээж цаг хугацаатай тусгай зөвшөөрлөг бол өгч байгаа. За тусгай зөвшөөрлийн хугацаанд бол ямар нэг үйл ажиллагаа хийгээгүй эсвэл ямар нэг одоо ахиц гаргаагүй юм тусгай зөвшөөрлүүдийг бол одоо уул уурхай хүнд үйлдвэр яамаас сунгаагүй одоо цааш нь одоо үргэлжлүүлэх боломжгүй гэдэг одоо юм шалтгаанаар бол одоо ихэдэд бойлуулж байгаа. Тэгэхээр мэдээж энэ тусгай зөвшөөрөл гэдэг асуудлыг бол бид нэр маш нухацтай авч үздэг. Яг тэгэхээр газрын тос босруулах үйлдвэр гэдэг маань өөрөө маш одоо тийм өндөр технологи шаардсан үйлдвэр гэдэг учраас бид нэн дээр бас маш их нарийн тийм цензуртэй тусгай зөвшөөрлөдөг бол юм хэд олгодог байгаа. Тэгэхээр одоо чинь ажиллах юм гэж байна. Юу яагаад үйлдвэр барихад яг саад цаг их зүйл нэг мэдээж одоо ганц газар нутгийн босруулах үйлдвэр цаашдаа бид нэг юм нэг юм зөвхөн босруулах үйл ажиллагаа гэдэг нь бүрэн ажилчдын ажил хүн гэдэг нь босруулах үйлдвэр аа гэдэг нь маш их талаар байна. За
За энэ дээр яг би хариултлж дээрэс нь Чулуунбаатар хааны нэмэд хариулт хэлэх байх. Ер нь бол яг газрын тос боловсруулах үйлдвэр гэдэг маань өөрөө газрын тосыг одоо тий бид нар ямар нэгэн улсаас одоо бүтээгдэхүүний хараат байдлаас гараад түүхий эдийн хараат байдалд орно гэдэг бол бас нэг л өрөөсгөл үүдэг. Тэгэхээр бид нар өөрсдийнх нь түүхий эдэд тулгуурласан газрын тос боловсруулах үйлдвэрийг барьхан зүйтэй юм а гэдэг одоо шийдвэр төр ерөнхийдөө үндсэлж энэ үйл ажиллагаанууд бол явагдаж байгаа. Тэгэхээр мэдээж яг уу газрын тос боловсруулах үйлдвэрийг бол одоо бид нар мэдээж хэдийг л бол хэдийг барьж болно. А гэхдээ мэдээж манай дотоодын нийт одоо хэрэглэн дээр үндэслэж цөөрлсөн те одоо жишээлбэл бид нар манай дотоодын нийт газрын тосны бүтээгдэхүүний хэрэглээ бол одоо жилээс жилд өсч л байна л да. Яг уу энэ жилийн байдлаар бол нэг ойролцоогоор 2 сая гаруй тон боллоо. За манай газрын тос боловсруулах үйлдвэр маань бол одоо 1.5 сая тонныг боловсруулах хүчин чадалтай. За дээрэс нь хүчин чадлыг одоо нэмэх модулуудыг нэмэх одоо юм өргөтгөх боломжтой байр бол бид нэр барьж байгаа. Тэгэхээр энэ дээр юу гэх үү гэхээр дотоодын бас хэрэглээгээ бид нэр хянж үзэх шаардлагатай. Энэ дээр бас тулгуурласан бодлогуудыг бас боловсруулад явж байгаа. Тэгэхээр энэ дээр ч үгээр дарах За өдрийн мэнд төргээд авахынд за урд нь нөгөө яг газар засны босруулах үйлдвэр баригдлыг өнөө үрсэн юм бэ гэж асуусан энэ дээр тодорхой хэллий. За 2012 онд одоо Дорногод аймгийн Тамсаг болон Тосуулын урд газар, одоо Дорногод аймгийн Зүүнбаяны Цагаан ясны урд газруудын нөөцийг тогтоож ярьц зөвлөлийн мэрэгжлийн зөвлөлүүлэл гэж өгч орд ашиглах төлөвлөгөөг баталснаар Монгол Улс одоо газрын тосны олборлогч орн гэдгээ баталсан. За 2014 онд үндэсний ээлгүй байдлын зөвлөлөөс одоо дотоодын газрын тосны нөөц тулгуурлан газрын тосны босруулах үйлдвэрийг барих нь зүйтэй ма гэдэг зөвлөмж өгсөн. Энэний дагуу одоо энэ газрын тосны босруулах үйлдвэрийн маань үйл ажиллагаа явагдаж байгаа. За урд нь нэгт одоо манай дотоодын нөөц маань тодорхойгүй байсан. За хоёрт одоо энэ аж ахуй нэгжүүд болон гадаад дотоодын хөрөнгө оруулалт чинь санхүүчлэлт нь шийдэгддэг байсан. Энэ шалтгаанаар одоо үйлдвэрийн маань үйл ажиллагаа баригдлахуу одоо 16-7 онд цологсон. За 16 онд бүгдний хамт гинтэг дусын одоо эрх мөндөд эцэлсэн ерөнхийсэд модигоо альцлахтаа 1 тэрбум долларын зээлийн шугамыг нээж өгсөн. Энэ зээлийн шугамыг 2017 оноос энэ газрын тосны босруулах үйлдвэрт санхүүчлэлтэнд зориулсаа шийдсэн. Тэгэхээр одоо нэг талаасаа бид газрын тосныхоо олборлогч орно гэдэг тодорхой хэмжээний нөөцтэй, нөгөө талаас санхүүчлэлтэй болсон болохоор энэ үйлдвэр үйл ажиллагаа маань ингээд өнөөдөр амжилттай өргөлөө явж байгаа. За үйлдвэр маань ашиглалтанд орсноороо бидний төсөөлж байгаа 24-5 оны үед гэхэд бол дотоодын нийт зэрэгцээний 55-60% бол хангана. За тэгэхээр бас цаанаас үлдэх хөв байгаа. Энэ дээр бас анх хоёр даргаа хэлсэнчлэн үйлдвэрийг бас өөрчлөх модул барих асуудлаас яригдэн. За үүнээс гадна одоо хэрвээ сонирхоод төсөв мөнгө түүхийд болон санхүүжилтэд шийдсэн аж ахуй нэгжүүд техникийн шаардлага нөхцөлөө хангаад эд соёлын мэрэгжлийн зөвлөлд төзөө өдрө батлуулах юм бол энэ хувийн ижил маань үйлдвэр юм бас энэ бүтээн байгуулалт хуваараа бизнесээ юу гэж явах. Эх нь бол нээлттэй, энэ бол нээлттэй асуудал байгаа. За бас биднэрт энэ үйлдвэр бас ингээ ярихад бол нэг талаасаа бид нар дотоод хэрэглээ бас өдрөөс өдөр төсөж байна. Одоо өнгөрсөн жилийн дунджаар бол 2 сая орчим тонн байна. Үйлдвэр маань ашиглалтанд орсноор 1.5 сая тонн газрын тос босруулаад 133 сая тонн бүтээгдэхүүн үйлдвэрлэл. За өнгөрсөн одоо статистикаар харах юм бол өнгөрсөн жил манай Монгол улс бол 800 орчим мянган тонн газрын тос бас олборлогч экспортсон байгаа. Тэгэхээр бид нар бас нэг түүх газрын тосны бас энэ үйлдвэрийн түүхийг хангахын тулд олборлолтоо нэмэгдүүлэхээс өөр үггүй болж байна. За инхийн тулд бидэрт юу шаардлагатай гэх юм бол газрын тосны энэ хайгуул ашиглалтын үйл ажиллагааг эрчимжүүлэх шаардлагатай. За сүүлийн жилүүдэд бас энэ дэлхийг хамарсан цар тахал за энэ газрын тосны анх хэсэг одоо үнийн уналт одоо яг боцоод сэргэж байна. Энээс хамаараа гадаад дотоодын хөрөнгө оруулалт бол татарсан. За үүнээс гадна дотоод талаас бас энэ бас нэг зарим нэг одоо төрийн бус байгууллагууд орон нутгууд тийм АДР гэдээ бас энэ газрын тосны хайгуул ашиглалтын үйл ажиллагааг одоо буруу зөрөө ойлгож бас энэ хайгуулын үйл ажиллагааг эсэргүүцж зогсоосон асуудлууд бас байдаг. Тэгэхээр энд одоо бас АДР гэдээ болон зарим нэг орон нутгийн удирдлагуудад бас энэ газрын тосны хайгуул ашиглалтын үйл ажиллагааг бас дэмжих шаардлагатай. Энд дээр бас та бүхэн бас зөв ойлгож байна. Дотоодын бас нэг юм гадаад хамаарлаас эрчимчний хамаарлаас гарах одоо энэ том энэ төсөлтөр бас нэг таа бүхэн бас бизнес төглөр бас гарны хувь нэмрээ оруулаач яг бас хүсэх байгаа. За бас нэг дээр нь одоо таа бүхтээ асуусан энэ яг өнөөдөр яагаад ингэж энэ нөхцөл байдал ямар байсан бэ гэж тайлбар өгөх юм гээд анх хоёр дараа хэлсэн. За өнөөдрийн байдлаар бол 9 сартаа багтаад 200 байгаа. А бүгдний хятад усын одоо China Vitro China International компаниас хөх хотын босруулах үйлдвэр ачхаар байна.
За үндсэндээ ихний 50 бого ороод ирсэн. Дараагийн 50 бого 90 өртөн дээр ирж байна. Дараагийн 50 бого нь бол одоо Хөх хотынхон боловсруулалтаас ачигтаад гарч байна. За дараагийнх нь 50 бого нь ачлалтын төлөвлөгөөнд орсон. Энэ бол нэг 10 мянган тонн бүтээгдэхүүн орж ирнэ гэсэн үг. За Оросын холбооны улсын Роснефть компани Ангарск үйлдвэрлэлс бол одоо ингээд 26 бого буюу одоо нэг 1500 гаруй тонн бүтээгдэхүүн орж ирнэ. За энэ ингээд харах юм бол нэг ойрын үд ингээд 9 сарын 30-ныхын дотор ороод ирлээ гэж төсөөлөх юм бол нэг 11 гаруй мянган тонн бүтээгдэхүүн буюу одоо Монгол улсын ердийн хэрэглээ нэг 8 хоногийн нөөц гэсэн үг. За одоо өнөөдөртөө яагаад энэ нэг юуг ер нь бол бүх колонкууд бол одоо хийвэн горимд ороод ажиллаж байгаа. Гэхдээ баг зэргийн хязгаарлалтаа нэг 50-60 мянган төгрөгөөр хязгаарлалт яаж байгаа. Тэр нөгөө картын болон толооны гэдэг тийм хязгаарлалт бол байхгүй болсон. За одоо орж ирж байгаа дата авалтын бүтээгдэхүүн маань орж ирээд агуулах тугаар буцаад түгээгээр колонк руу шилжихэд бас нэг техник технологийн бас нэг горим алдагдах гэдэг хийс оролт мултсан тийм юм байгаа болохоор энэ нэг хязгаарлалтыг 50-60 мянган төгрөгийн хязгаарлалтыг 2-3 хоног үргэлжлүүлээд тэгээд энэ 7 хоногийн сүүлээр одоо нөгөө савны төвшин өндөр болоод хийс оролтгүй болоод ирэхэд хадд бол ингээд ердийн горимд ороод явах юм. За 9-р сарын аваагүй бүтээгдэхүүн болон 10-р сарын нэмэлт захиалгууд бол одоо Оросын холбооны улс болон бүгд нэмэлт хатад тусаас цаад хүнд нийлүүлэх талаар одоо анх хоёр дарга энэ ажлын хэсэг маань уулзалт амжилттай болоод ирсэн талаар мэдээсэн болохоор цаашдаа бас энэ хангамжтай бас тоглолт харахгүй хэвийн гомд ороод явна гэдэг хэлэх байна. За энэ асуулт байна. Одоо энэ тухайн хамстад үүсгэсэн байна гэж хариуцлага аваад байна. Тэрний үргэлж бүгд яг Роснефть компани шиг юм хариуцлага хүлээж байгаа. Одоо цаадын албан тушаалтнуудад хариуцлага тавих асуулт яригдсан шүү дээ. Энэ асуулт юу болсон юм? За Роснефть компани болон манай энэ импортлогч аж ахуй нэгжүүд 14 аж ахуй нэгж Роснефть компанитай гэрээтэй. За тэрэн дээр бол тухайн сард нийлүүлэх хамгийн бага хэмжээний бүтээгдэхүүнийг бол нийлүүлэх нөгөө талаас худалдаа авах үүргийг хүлээсэн байдаг. Хэрвээ айд нэг тал нь бол худалдаа авах үүрэг юм уу нийлүүлэх үүргээ зорчсон тохиолдолд торгуулийн авах хэмжээ авдаг юм байлээ. За яг тэр нарийн яг хэдэн төгрөгийн торгууль авдаг биеиндээ төлдөг нь бол би одоо энэ тэлэх боломжгүй байна. Одоо цаас нь байхгүй болохоор. Тэгэхээр тэр талынхаа хоёр талынхаа худалдааныхын гэрээ хэлцлэр тэр хоёр тал хоёр биеиндээ торгуулийнхаа санкц авах явах байна. За ер нь бол засгийн газрын хурлдааны дараа холбогд халдан тушаалтнууд бол хариуцлага гарах хэмжээ авахыг бол ерөнхий сайдаас чиглэлсэн уул уурхай хүнд үлдрийн сайд Яндан бас энэ талаар сэвлэлийн урлаар өнгөрсөн 3 дугаар хэлсэн байгаа. За үүнтэй холбоогоор энэ холбоотойгоор энэ ажил хариуцсан хүмүүс Ромини Вивинд бас орж байгаа. Ямар нэгэн байдлаар энэ алдаа дутагдал гаргасан нь одоо юу гэдэг нь шийдэгдэх юм бол би хариуцлах хүлээх бол бэлэн байгаа бас хэлэх байна. За ганцаас гэн төвчлэнэ товарос бүтээгдэхүүн дагуу бүтээгдэхүүн дагуу апплсын байдлаас гаргал асуудлын хэсэг яригддаг байх. Бүтээгдэхүүн гэрээний бүрэл манай бас эргээд ямархуу хэмжээний тооны шалтгаан цааш. За Монгол улс бол бүтээгдэхүүн авах гэрээний дагуу бүх газрын цэсны хайгуул ашиглалтын үйл ажиллагааг явуулж байгаа. За бүтээгдэхүүн авах гэрээ гэдэг бол гэрээлэгчийн хөрөнгө оруулалтаар эрсдлээр хэрвээ газрын тас олох юм бол тодорхой хэмжээгээр тохирсон гэрээндээ тохирсон хувь хэмжээгээр хувааж амна гэсэн гэрээ. А энэ бол эхэндээ гэрээ байгуулахад бол ямар нэгэн байдлаар энд тийм тос байна, тэдэн тооныг олболно гэдэг нь тодорхой одоо цагаан цаасан дээр байгуулж байгаа гэсэн гэрээ. За үүний дагуу бол Монгол Улс бүтээгдэхүүн авах гэрээнийхэн дагуу өөрөлд ноогдох тосны олгыг өнөөдөр бол авч байгаа. За өнгөрсөн жил бол 200 гаруй 100 гаруй тэрбум төгрөг улсын төсөвт орсон. Энэ бол нэг өнгөрсөн жил цаг дахрал тээвэрлэлтэй холбоотойгоор олболт экспорттой үйл ажиллагаа багассан. За энэ оны үед бол 230 гаруй тэрбум төгрөгийн улсын төсөвт татварын бос орлогоор оруулах төлөвлөгөөтэй байгаа. Олболт дээвэрлэлтийн үйл ажиллагаа хэвэн байгаа. Гэсэн хэдий ч одоо 8-р сарын сүүлээр бас энэ цаг дахрал энэ ковидын тэгэлт орнод амт илбэг байгаа та бас хэлийн хорио цаад гэж бас тээвэрлэлт бас цаад бас явж байгаа. Нөгөө төг асуулт нь шатхуун доллар а за шатхуунаар бол 2013 онд одоо Монголын олборсон досыг одоо Хөх хотод боловсруулад Монгол 93 гэдэг байдлаар оруулж ирж байсан. А энэ бол яг тухайн үед одоо нэг хийжсэн гэрээ хэлцлийн асуудал гэсэн. Одоо манай Монголын газрын досыг бол Petro China International компани худалдаж авдаг. А одоо бидэнд нийлүүлж байгаа Хөх хотын боловсруулалтаас нийлүүлж байгаа бүтээгдэхүүн бол бас Petro China International компаниас нийлүүлж байгаа гэсэн. Бид нар бол досоо дэлхийн зах зээлийн үнээр худалдан борлуулж байгаа. А бүтээгдэхүүнээ бид нар дэлхийн зах зээлийн үнээр худалдаж авч байгаа. Тэгэхээр энэ бол ямар нэгэн чанарын ялгаа байхгүй гэсэн. Тийм, доллараар нь худалдаж аваад улсын төсөвт одоо шууд сангийн амт төлөвлөж байгаа гэсэн. Ерөнхийдөө
бас хэвэн хэмжээнд байгаа юм ер нь үнэн хэрэгтэй байгаа юм хэв дээр ер нь За энэ оны 1-р хөлөлд Оросын холбооны улсууд дотоодынхын хэрэглээг хангаж дийлэхгүй нэ. За Европа Английн өндөр октантай автоүнзэнийг бол импортыг бол ерөнхийдөө хориглох талын яриа бол яригдчих гисэн. За 8-р сард бол засгийн газрынхаа хуралдаанаар болоод бол албан ёсоор хөргийн арга хэмжээ авахгүй гэдэг бол илэрхийлсэн. Одоо таасаас бол мэдээлсэн. За гисэн хэдэж одоо 7-8-р сараас бол 95-98 төрлийн өндөр октантай автоүнзэнийг бол Монгол улс нийлүүлэх нь бол зогссон. За энийг бол бүгд нэмж хятад тусаас худалдаж авч байгаа. За одоо энэ орж ирж байгаа 8-9-р сарын бүтээгдэхүүнд бас 95 багтгийн зэрэгнүүд бол байгаа. Тэр бол тодорхой хэмжээг бол орж ирнэ. За Оросын холбооны улсаас бол дотоодын хоригийнхан дагуу бол зарим аж ахуйн нэгжүүд нь бол гадагшаа экспорт бол бүрэн зогсоосон. За Роснефт компани бол ерөнхийдөө багасгасан. За энэний асуудлыг та бүдүүд цаг тайлж сонсчлаа шүү дээ. Тэгэхээр одоо За дизель төвшөө хэвд бол 18 онд одоо үндсэндээ зах зээлийнхэн өмнө өртгөр одоо шилжчихсэн. Яг бас л яг 18 оны 1 сар 17 оны 10 11 12 сард бас яг ийм асуудал үүсчихсэн. Тэрний хойно бол дизель төвшөө бол зах зээлийн горимд нь шилжүүлсэн. Өнөөдрийн байдлаар дизель төвшний нөөц бол хангалттай, татаа болчихсон хангалттай байна. Тэгвэл Одоо ямар нэгэн